За бүгдээрээ цаана өнөөдөр та бүхэндээ энэ FNAF World-ыг дахин үргэе. За энэ босс юм шиг байна. Яг гарсан чинь л нэг юм гараад ирлээ. За тэгээ part 3-асаа би яг үргэлжилж байгаа шүү. Үргэлжилж үргэлж байгаа хазаад. Оо лайт. Капкейк. Өөртөө цадааж агаад. За энэ удаа хэнийг судлаж явах үзье. Хүүк. На. На. Prize ball. Оо зү. Глумсонг. Пицца ойл. За өөртөө нэг сайхан цэнэглээд ав. За ашгүй ашгүй ашгүй. Цэнэглэгдчих. Өвөө. Наа энэ 80 нүсүртэй. Jumpscare-дж хагаад. 30 багсгаж хагаад. Май. Май. Барна энэ мөг. Май. Yes. За энэ дэ жоохон гамнэ. Май. Наа ингэ жоохон хүчийн сааруулж хагаад. Май. Ок proper prize ball. За, prize ball. Микрофоно шидэт. Фок. Май хац. Май. Оо зү. Аа, манай эффект эсвэл нүүрлгөө онууллаа да. Хүк. Hot cheese. Ачис хамгийн ашигтай чадвар. Май. За, ганц. Ганц зохионох. Yeah, peace. Peace энэ ч юм биш үү дээ. 450 яа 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 яа. Yeah. Оо, хүн солохгүй мө тэ? Оо, нөгөө ядаргааны маань дахиад. За, өмнөх партн дээр өгтгөл жоохон тийм юм болсон. Тэрнээс шуул айгүй их гоё юм болох байсан. Доош явъя. Дэлж байгаа зүүн, доошлж байгаа зүүн. Зүүн дэх яоч ээ. Гуйдрой чика, what time to чика, чика юг тохиолдсон юм бэ гэв. Би хаа нүрээд рүү. Гатсан. The fuck? Энэ нарай хитрнэ. Скот кафтанд гэж хэлгээд эднэр чи одоо юу юм бэ? Хүн өмө хүн шуулын юм уу мэдэхгүй нэг валаа юм уу чи одоо. Ядчих тэг тэнэг тэнэг чадвартай гэн яана. Глум. Онсонгүй за. Май. Хурдын удаа шүрлж гаад. Май. Би чи байтхаа юмуудыг устгаж явсан юм шүү мэдв. Май. Тэр газрын цэвэрлэгдэх юм. За сая дөнгөж гарсан чи л нэг сонин газар хүрээд ирсэн. Аа за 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 гацаагүй байна. Ийшээ явах юм байна. The fuck? Би эднэртэй тулдамааргүй байна. Зухт. Yes. Bonnie. Миний хоёр дахь дуртай. За Facebook дээр нөгөө Монголын Five Nights at Freddy's сонирхчдын групп хэлүү дээ. Тэрэн дээр тавьсан байсан нэг комент нь уншсан чинь зүгээр л нэг босс оттой тулалдаа нөгөө талын гооныг ингээ ялж авдаг гэдэг аахгүй. Тэр нь бол маш буруу шүү. Яадаг вэ гэвэл одоо харсан байгаа өөртөө тулалдаж тэр баатар авдаг шүү л гэж хэлсэн. Фэстэлж байгаа шинээр сонгоно. Май. Май. Энэ дөрөв за тэгээ чи. Чи амар эвдэрчээ. За энэ чи өст амьд айгүй хэрэгтэй. Наа чи хацдаг. Дон. Бонни. Джамин.
За ингээ нэгэл яваад ичтэй. Дахин нэг хүн тэгэж их саалтанд нэмэгдлээ. Зухтя. Энэ той чиг ямар тэнэг хөдөлтий. Тэн ингээ яг ингээ ташаагаараа ингээ хоёр тийш хөдөл. Сас мөрсний орноос Фредди Бауга эргэн ирлээ. Ёо, дух. За, Бонни маань ямар чадвартай юм үзье. Оо, лайт. Надад бол энэ маш цаалагдчихж байгаа энэ тоглоом. Миний санснаас бол илүү гоё явсан шүү. Санснаас л гоё явсан болохоос ерөнхийд бол их. Гэтэл бас энд нэрийн нэг хөөх хөөх болцсон. Тийм хөөр дүмэр болцсон. Тэгэхээр зарим хүмүүсийн тоглоомыг бас жоохон муулаа л ээлээ л дээ. Америк балай зурхтай нэг жоохон аим шиг биш гээд. Оо ятрага. Би Бонниг дуудах юм уу дөө? Бонни ирвэл та нар зүгээр байхгүй л их тээ. Маа. Тэг юмруу тэмүүлээд байгаа юм. Энд чи нэг цэрэхгүй штт. За энэ шаорь. Одоо алуулна гэвэл нэрээс том. Та яах юм бэ? Май. Май л шүү зөөе зүгээр. Манай шинэ амтрагчид та нар барахгүй шүү мэдв. Май зүгээр хацхад л алгуулж шүү. Ямин гэхэл алгуулж шүү. Микрофон шит. Дөрсөд тримент. Гүчгэж жоод unscrew. Энэ хоёр бас аюу ашигтай юм байна. Та бүгд тоглож байгаа бол бас тэгэл. Эднэрийг аюугаас аваад тэгэл явах ч ерөөд бол бүтэх юм байна. Аа. Исэмд одоо миний хамтардаг хүмүүс орж ирэх байгаа. Исэмд нөгөө Minecraft-ийн сервер за тэгээ тийшээ. Манай та хамтрагчид ороод ирвэл би шууд бичлгүүдээ өгсөн. Бичлгүүдээ хийгээд өгнө. Хоёр бооны итгэрсэн хоёр. Өнөөдөр чи яасан гоё өдөр вэ? Хоёр хүн жагсаалтанд нэмгэтлээ. Оо, чи найтмэр биш үс юм уу? Бал эмч яг эск даруулчих шиг. За энэ бол эск даруулахад гарч тийм байна. Пари дээр дарж байгаа, эск дээр дарж байгаа. Энэ нэгдсэн мэн эднэрээс нэгтээ тий. Энэ минь. Энэ ямар чадвартай юм бол энэ чадвар байгаа болов уу? Энэ эрэхтэй, энэ эрэхтэй. Нача аймгийн эрэхтэй, энэ ч гэсэн эрэхтэй. За, биц. Нача эрэхтэй, энэ хэрэгтэй юм уу? За чи за бусдын чах наач микрофон шидтээ. Наач нэг юутай мэн юм. Nice my Freddy, the more the merrier. Merry. What the fuck? Оо лайт. За үуч манай нөгөө Freddy ямар чадвартай юм үзье. Эй, винь чадварыг үзээл та. Клумсон эски. О ямар балай чадвар вэ? Чичээр нь жоохон балай чадвартай юм биш үү? Фредди гавлаа гэж баярлаад нэг хэрэггүй мэш хүмүүсээ. За, жившлиг гэдэг нь утаа явж гээ. За тэгээ юмчлэгээ бас энэ өөр өндөрлүүлээ. За тэгээд өнөөдөр саягүй сайхан өдөр байна. Гой хоёр хүн чагсаалтанд нэмэгдлээ. За чамайг одоо бол зүг өвлөө штэ.
Хамаагүй л одоо зүгээр. Юу болсон бэ? Юу болсон бэ? Хил оныг хэм мэдсэнгүү цаац. За тэг юмчлэг нөр өндөрлүүлээ. За тэгээ дараа чимчлэгээр уулзлаа дараа бэртээ.